За бүгдийн амгалан айлтгая. За парчин таажууд төр зогсноос өргөжлүүлээд уншъя тийм ээ. Тэрдэн яндаг та гой сүнэ дэн ондож цүлэл гэдэг. За дэдэр гондуу тэрдэн яндаг таян ойн зондан. За тэр мэд дээр өгүүлсэн тэрдэн яндаг тааг бол одоо тодорхойлж таниулж байгаа. Хийгээд мөн дэ чачаа сүм ам шидэн дүү шатвалаа гэж. За гурав юм уу одоо дөрвөн юм онцлогийг бол үзүүлсэн гэж. За тэр нь юу байсан бэ гэхлээр өчигдрийн хичээл дээр ярьсан дэрдэн яндаг та ондожевын цад гэдэг дээр бол тэгмэн лагмадвис ранги сонгоолоод чаваад үжиж дунгал нийвэр шивэн нэршээлээ лар мэдүүн зүлж ямар шаваа тийм ээ. За тэгмэн лагмадва тийм ээ. Тэгмэн лагмаднянда товын гансыг бол өөрийнхөө санаа бодолд бол харгалзсан одоо тийм ээ хэдэн жилээр ч үдгийн хэр хугацаанд эдгийн одоо тэгш агуулan бясалгах гэдэг тийм хугацаа бэлтгэл тавиад тэрэндээ бол тэр хугацаандаа бол одоо бясалгалаасаа бослохгүйгээр ингэж одоо тэгш агуулan бясалгаж байгаа тийм ээ. Чаваад үжиж дунгал нийвэр шивэн нэршийг дар мэдүүн зүлжээс гэдэг нь бол тэр тун хугацаандаа бол жиж дахин босохгүйгээр ингэж бясалгах юм уу? Эсвэл одоо юу гэлээ мөн тэрийг бол одоо баг хөлгөний ёсны бол эрдэн яндаг та ондож явын хэмжээ гэж тийм. За мөн бол санжаа павга буюу бурхан болвол одоо хизээч одоо дахин босгооргүйгээр лар мэдүүн зүлжээс нямбар шавга болвол хичингийн ондож явын одоо эрдэн яндаг та ондож явын хэмжээ юм гэсэн. За тэгээд за тэгээд мөн одоо тэгмэн хагмадва яна ранги самгоола дойдэ дэла нямбар шавгын мачив дэ яна нямшигла навын мачив житвла навын бас тэгмэн лагмадва байгаа. Тийм учраас албагүй шүү дээ гэсэн. Мөн тэгчинжийн дэнла дэрдэн яндаг та ондож явын гансыг яна ян тэгчингийн ондож явын дэн ондож явын мачив дэ жансан цогломжийн дэнла лагмад няндан ондож явын гансыг явж гэсэн тийм ээ. Нөгөө эхлээд тэгчин ламаар орчоод тэгээ бод сэдийн сэтгэл нь бол дориотоод доошоо унаад тэгээд одоо нянтай юм уу 10 жил одоо баг хөлгөний замаар ороод тэгээд дээшээ явсаар угаад даажимбаа болоод дараа нь ахаад одоо тэгчин ламаар ороод тэгээд тэгчин лам дээр байж явах үедээ эрдэн яндаг та тий бишээ лагмад нянда ондож явын гансаг байна гэсэн тий. Тэр лагмад нянда ондож явын гансаг бол яас яах нь заавал одоо тэгчингийн нөгөө их хөлгөний одоо эрдэн яндаг та ондож явын бас аль байхгүй гэх шиг тийм ээ. За ийм онцлогуудыг бол ингээд дээр бол өгүүлсэн. За түүн дээр бол юу гэж нь хоонаарэ эрдэн яндаг та ондож үдэнжи гансыг мэвэр таал гэж. Бүр байхгүй тийм. Эрдэн яндаг та жүдэнжин гансыг мэвэртал дэндэн тэгчинжин гансыг мэдвагаан шиг тэгминжин гансыг жаа мэвэж. Угаасаа дэрдэн яндаг тааг бол одоо сэтгэлдээ бясалгах төрүүлэх тийм бодгаал гэж угаасаа байхгүй байна. Тийм их хөлгөний гансагч гэж байхгүй, баг хөлгөний гансагч гэж байхгүй байна. За дамбуу дэртал гэдэг нь дэндэн тэгчинжин гансыг мэвэртал гэдэг тийм. Мэвэртал дэндэн гансыг дийн жүжийн дэрдэн яндаг таа дэ маян бичэрна мачаа. Дэр мачиг. Дэр мач. За юу гэсэн үг гэхээр дэрдэн яндаг та жүдэнжин гансыг мэвэртал дэн давын тэгчинжин гансыг мэвэртал дэндэн гансыг дийн жүжийн дэрдэн яндаг та дэрдэн яндаг та маян бичэрна дэр мачиг. Мадуна дээч өжин чод ондож явын тэгмэл лагмадва явартал даг дээч. Даг чима мадуна дэртэл дэндэн гансыг дийн жүжийн дэ маян бичэрна мачаа. Мадуна дээч өж мэлэн ондо масууны жансан жампагжис зогмон жансам жайна чод ондож идуртал даг дийчэршэна. За ойлгож байна уу? Дээч өж тийм ээ. Мэлэн ондо масууны жампагжис зогмон жансам жайна чод ондож идуртал даг дийчэршэна. Тэгвэл нөгөө асуултыг асуултаар гэдэг тийм ээ. Ранит товна хаглам товор жогны. Ранит матумна хаглам матувар жогнывын дамдан жүдэнжин гансыг мэвэр таал.
дэндэн тэгчинжийн гансаг жаамэд дэндэн тэгминжийн гансаг жим мэвч таны харав. Дамбуу тэртэл дэндэн гансаг дийн жүжин дэндэн ламдан дэ маян бич. Чаваха матунасон. Дэ чөөж раню матуна паглан матуви чавартал даг дийж тойна тэгмэн даажин бочоо чин тэртэл дийж даг чимаан дэ гэж та үлдсэний ч гэсэн бол жишээд мэдэрээ гэж. За энэ бол. За хажиг эрдээ яндаг та чачээ сүм ам шидэн дүү дүүви ванду жайна. За хажиг юу гэж нэхэр яндаг тааг бол 3 юм уу 4 одоо онцлог онцлог лугаад одоо төгөлдөр буюу ийм онцлогтой гэж ингэж баталж үзүүлсэн тийм ээ. Тэгвэл тэр талаас нь тийм ээ. Чачээ гэдэг нь бол тэр онцлогийг хэлж байгаа шүү дээ. Чачээ сүм юм уу 4 гэдэг 3 юм уу 4 гэж ингэж баталж үзүүлсэний хувьд бол Санжаа павгийн түгжүжийн дэрдээ яндаг та мэдур дойчшинду эн онду жэвийн дэрдээ яндаг та ядур додва нан галва индэ гэж. За хажиг юу гэж юм гэхээр бурхны тийм үү Санжаа павгийн одоо таалалд бол дэрдээ яндаг та гэж байхгүй гэсэн. Тэгвэл дэн онду жэвийн гэх нь бол дэрдээ яндаг та гэж байгаа тийм. Дэрдээ яндаг та буюу чаваад үжиж дуун нүүр шивийн нэрши. Дэрдээ яндаг та онду жэвийн дэн онду жэвийн дэрдээ яндаг та ядур додва нан галва индэ дэн онду жэвийн дэрдээ яндаг та чөөж шод онду жэвийн тэгмэн даажм яварт. Шод дэрдээ яндаг та юм бич. Тэртэл дэ явж чавартал Санжаа павгийн түгжүжийн дэ ёна ийн жүжи дэрдээ яндаг та инго вечер тэртэл дэ мэвэж дака. Дод минутэ тийм ээ дод гэж болох. Дод минутэ Санжаа павгиес онду жэвийн няндан онду жэвийн Санжаа павгиес онду жэвийн няндан онду жэвийн Игминжин ансаг мэвичэрдэ дэ минавин нянда юм бичэр. За бурхан багшийн одоо бурхан болоод одоо игэл одоо бидэн шиг ганц бодгаалууд бол ингэж явсаар одоо Исванысын сэтгэлээ хөвчээд тийм үү. Тэр Исванысын түүтгэрийг дараад нёндөг гэдгийг дараад даажимба болж байгаа. Тэр бол одоо нэг бол лагжаа нянда, нэг бол лагмид нянда. Бурханы утгыг одоо олоод тэр одоо их хөлгөний нирваныг минавин нянда гэж. Минавин нянда. Тэр бол Санжаа павгийн ондо жавийн няндан ондо жавийн тэгминжин гасыг мэвэжэрдэ дэ минавин нянда юм. Бурхны одоо бол тэр олж байгаа няндаа бол няндаг бурхны олж байгаа няндаг олж байгаа баг хөлгөний гансаг гэж байхгүй. Яг гэвэл тэр чинь минавин няндаа шүү. Минавин няндаа гэдэг чинь тэгмэн гансагт байхгүй шүү дээ тийм ээ. Хүн тэгчин гансаг. Хүн болж ижил энэ минавин няндаа гэдэг тийм ээ. Няндаа утсан учраас тэрийг ойлгож байгаа гэж бодож байна. Минавин няндаа юм бэчэр. Онорэ дэ энэ минавин няндаа юм говор. Дэ минавин няндаа юм бэчэр на мачо. Оноо намчин дэндүү юм овоонидгүй юм говор. Дэ юм бэчэр чаваах. Ан хажиг чойсун мазуг бардуу дэрдээ яндаг та ондуу. За энэ намчин дэндүү юм овоонидгүй юм говор дэ энэ ажлын гоцонгэрийг бол дандаж штэ тийм ээ. Одоо юу гэдгийг ингээ харуугаар хэлэх юм бол барьцж байгаа юм шиг тийм. Бидүүл гэж байгаа бол энэ ч гэсэн тийм юм. За ян хажиг чой сум мазуг бардуу дэрдээ яндаг та ондоо мижаошэ дамюлжийн дүлжаалаа гэж. За чой сум мазуг бардуу энийг одоо гүцэх хүртлээ дэрдээ яндаг тааг бол дэрдээ яндаг та бол тий одоо нямбар шаглаарай хэмээн одоо захиж сургах тэр шавьд бол зовуу гол нь тэгчэндүү рин яваадан халва тэгмэнжийн догоо онсонгийн жансам ядуула самна эрдэн дамдун зовөр жүрвийн яндаг таадан ийм хоёр ялгаа гаргаад байна шүү дээ тийм ээ. Гол нь бол ингэж загч байгаа ч юм бол зовоод тэгчэндүү рин ява гэдэг нь анханасаа их хөлгөний замаар орох хэрэгтэй байна. Эсвэл игэл одоо тэгмэнжийн догоо онд сунгаа гэдэг нь урд нь баг хөлгөний замаар ороод нянтаа даажимба энэ төр болчихсон. Тэгээ одоо жанчуусын ба болсон жансам ядуула самна гэж тийм ийм хоёр төрөл байгаа гэж бодоод тэгээд дэрдэн дамдун зовор жүрвийн яндаг таадан эрдэн дамдун палвар жүрвийн яндаг таас гэж хоёр ялгах бол буруу юм аа гэж. За эрдэн дамдун зовор жүрваа гэж. Тийм одоо үзүүлж байгаа энэ яндаг таа бол одоо тэр захиж хэлж байгаа бол гололж үзүү тий гололж одоо үзүүлж байгаа яндаг таа гих нэгт хоёрт нь болохоор зүгээр эрдэн дамдун
Палуур зүрвийн яндагтай. Энэ палва гэдэг нь зүгээр игэл гэсэн үг тийм. Гололж биш. Энэ дуу гэдэг палва гэдэг хоёр яг. Дуу гэдэг нь бол гол болсон яндагтай. А энэ нь бол зүгээр л одоо ердийн одоо игэл шиг тийм ердийн гэх шиг. За ийм маягаар үзүүлж байгаа. Ийм яндагтай гэж хоёр ялгах юм бол таарахгүй маа гэж. Мэдээ гэдэг нь бол хэлж байгаа шүү дээ. Мэдээ. Дамаг ди допл нягаала дам бичрэх. За энэ дэрдийн яндагта ондо мижао гэдэг энэ одоо амгаг гэдэг юм бол увдис гэсэн үг шүү дээ. Энэ увдис бол одоо чухал болоод игэл хоёуланд нь бол хийж байгаа маа. Түүгээр үл барам дэрдийн дамюлдуу жүрви яндаг та шээ журваа юм мэлэгдэ ожуу чир мэндүү вич. За дэрдэн дамюлдуу журваа энэ төр гэдэг сая нэг хэлсэн шүү дээ. Энэ дамюлжийн дүлжээ энэ. Тэгж одоо захиж хэлэх одоо гол орон болсон шавнар ингэж нэх онцгойлж ингэж хэлэх бол ямар ч одоо шаардлага байхгүй гэж. Ингэж одоо хэлэх нь бол нэг тийм сайн биш ээ. Энд бол гожуу чир мэндүү вичэр гэдэг нь нэг тийм зүгээр ердийн хэлдгээрээ хэлэх ингэж дамюлдуу жүрвийн энэ төр гэж хэлэх. Дамюлдуу жүрвийн гэж хэлэхэд бол одоо нэг илүү гараадах тийм цаад утга ухаарал тийм юм ерөөсөө байхгүй байна гэж. Байхгүй байна гэсэн. За хажиг юу гэж. Намшижин гомборж байна. Ума танжирвийн дуглаа чаваад үжиж дунгал нэвэр шивийн нэршээ дэрдэн яндаг таадан. Дондон дэм би шинтүү еноо шина. За энэ бол өмнө ярьсан сэдв шүү дээ, тийм ээ. Намшижин гомборж байна гэж. Намшид нинжингийн одоо энэ дагуу ума танжирвийн ёсонд чаваад үжиж дунгал нэвэр шивийн нэршээ болвол дэрдэн яндаг таач муу юм дондом дэмбаач муу юм гэж, тийм ээ. Чаваад үжижийн дунгал нэвэр шивийн нэршийгээ энэ хоёрыг хоёул нэг дэрдэн яндаг та болоод дондом дэмбаа хоёулаа муу юм аа. Дийн шинтүүн энөө гэх юм бол оноо танжирвийн дүглээ нэршийдээ дишин нийт юм барт. Тийм ээ. Нэрший. Чаваад үжижийн дунгал нэвэр шивийн нэрший гэсэн шүү дээ. Нэрший гэдэг чинь нирван тарваа шүү дээ, тийм ээ. Янто шиваа цолном гүнши нижи нэрший гэдэг тэр нэрший. Тэгвэл тэр танжирвийн ёсонд нэрший маань нэрший буюу тарваа маань дишин нийт буюу домбооны юм барт. Дамжаатай гаан шиг намшидлаа дишин нийт эрдэнд яндаг тар шадвич. Дойна диэн луглаа нэршийдээ чойнод юм барт. Дойдвич. Дойна диэн луглаа минавын янда чойнод юм барт. Хэрвээ нэрший тарваа гэдэг маань хоосон чанар болох юм бол хоосон чанар юм болвол ума танжирвийн ёсонд минавын янда гэсэн бас нэрший шүү дээ, тийм ээ. Минавын янда ч гэсэн бас нэрший. Тэгэхээр минавын янда ч гэсэн чойнод юм барт бол тий чи нэрший чойнод гэж додвич тий тэгж хүлэн зөвшөөрч байгаа шүү дээ. Дойна диэн луглаа раншин намдгийн чар зүгийн овон нэгдгүү юм барт бол додвич. Дойна диэн луглаа дэ онсомдууд огын жампыг явар талоо. Тэгээ онсомдууд огын жампыг гэж тийм ээ. Ийм байгаа болох юм гим гаргаад байна гэж. Чаян танжирвээ луглаа чойнод гогдон галууртаа тэгээ саажуя нямшигла чойнод тонгаала чадвар мэджин чогу тонгаала чадвар ядвар шидвийн хаваа юм бич. Дойна галуу гэж. За танжирвээ ёсонд чойнод гих хоосон чанар гих гогдон буюу одоо утгтын 4 үнний 3 дугаарх тийм ээ. Орхон үнэн гэдэг хоёр бол хоорондоо галваа юм аа гэж. Харш юм аа. Галваа юм галууртал тэ саажуя нямшигла чойнод тонгаала чадвар мэджаас гэж тийм ээ. Саажуя нямшиг гэдэг нь 10 дугаар газрын одоо тэр тэгш агуулan бясалгаж байгаа бясалгалд бол чойнод тонгаала чадвар мэд гэдэг нь хоосон чанарыг үүсгэх талаасаа бол ямар ч ялгаа байхгүй. Харин чөөгүү буюу номын лагшин үүсгэхэд бол ялгаа байгаамаа. Тонгаала чадвар ялгамжаатай гэмээ иргэд номсон. Дойно галлоо гэж. Хаяа танжирвээ луглаа нэршидэ гомбоо жинжин янда юм бартал дамжаа дийш. Дойно дие луглаа гомбоо жинжин янда цанеба юм бартал төдвич. Дойно дие луглаа раншинжин янда цанеба юм бартал. Шэвэр додна цэм милавар шивдүү жод говоо ёдоо гэж. За ерөнхийдөө юу гэсэн үг гэхээр гомбоожингийн янда раншингийн янда энэ төр бол жинхэнэ янда биш шүү дээ, тийм ээ. Раншингийн янда гэдэг чинь хоосон чанарыг л хийж байгаа. Өөр нэг нэр нь тийм ээ.
Тэгэхээр а Танжиргүй-Луглаа нэрший тэ Гомбоожингийн Нянда Ямбартал дамжаад ийчүүд байна. Диэн ягаад Гомбоожингийн Нянда гэсэн юм бэ гэхээр Танжиргүй-Луглаа бол хажиг өөрөө тэгж хэлсэн шүү дээ, тийм ээ. Таваад үжиж дуун нээвэр шивийн нэрший бол дэрдийн яндаг таач юм, дундам дэм баач муу юм гэх тийм ээ. Тэгэхээр тэгвэл одоо Танжиргүй-Луглаа нэршийдээ тий тэр тарваач нь бишин нийт Ямбартал хоосон чанар муу юм уу гэж асуув, тийм ээ. Тэр дагуугаар үргэлжлүүл ээж Танжиргүй-Луглаа чойнод гогдон Албаа Ямбартал тэгээ за чогоо тонгоолож чаддаг байна. Чаян Танжиргүй-Луглаа нэршийдээ Гомбоожингийн Нянда Ямбартал дамжаад иж байна. Диэн Луглаа Гомбоожингийн Нянда цаны ба Ямбартал төдөөшөд байна. Диэн Луглаа Раншингийн Нянда цаны ба. Раншингийн Нянда гэдэг чинь жинхэнэ Нянда биш. Нянда гэдэг дотор дайжид иргэжин гоноо ялгаж байгаа. Нянда гэдэг нэр томьёо орсон учраас Нянда дотор Раншингийн Нянда гэж хэлж байгаа болохоос биш. Жинхэндээ бол Нянда биш ээ. Раншингийн Нянда гэдэг чинь бол хоосон чанарыг хэрэгэлсэн өөр нэр. Тээвэр додна цэм мелавар шивдүүж одоо. За энийг бол одоо цааш нь одоо улам мэдхийг хүсэх юм бол үүгээр одоо тэгээд ханалгүйгээр цааш нь одоо наривчлан шинжлэх хэрэгтэй болоо. За энэ хүрээд бол ингээд дэрдийн яндаг та бол ингээд тааждын хэсэг бол энэ үрээд үүсч байгаа. Одоо ингээд гойсог чоши гэдэг ийм хэсэг ингээд эхэлж байгаамаа. За энэ гойсог чошиг бол эхлээд бид нар Барчин Жидонгоос уншиг тийм ээ. Барчин Жидонгоос. За тэгээд энэ юуны сая гарсан энэ дэрдийн яндаг таадар гарч байгаа тааждын сүүлийн хэсэг энэ төр бол за баг зэрэг жоохон шинэ нэр томьёо ганц нэг нэр томьёо энэ төр ягаад жоохон төвөгтэй санагдчихж магадгүй. Гэхдээ одоо бол тийм ерөнхийдөө дурдах ёстой учраас л дурдаад өнгөрч байгаа ийм маягтай юм шиг. Тэгэхээр ингээ хойш гарах сэдвүүдийг үгээр энэ илүү тодорхой ингээ ойлгоод ингээд явдаг юм учиртай юм шиг. За Барчин Жидун одоо зогсноосоо үргэлжлүүлээд ингээд тийм ээ. За гойсог чоши буюу за хэрэг тэргүүтээ одоо дөрвөн зүйлийг бол за одоо бид нар чинь ерөөсөө ондог жингоо бол судалж эхлэегүй байгаа шүү дээ тийм ээ. Ондог жингийн тахилын шүлгэл яваад байгаа. Янта шува цолон гүнши нижи нэрши тэзэд гаянган гэсэн энэ дөрвөн шатан дээр л одоо ингээд яваад байгаа шүү дээ тийм ээ. За тэгээд юу лээ ондог жин чинь Нянта шува цолон гүнши нижи нэрши тэзэд гаян донд долоо пампар жидэн ламшин нижи жигдэн дондуу задваган ганда яндаг дамба туна намба гүндэ нацэг дэсумба Янта жужуусан би санжаа жиний юм дайла чанцаалоо гэж. За тэгээд ондог жуу юу гэдэг вүлээ амбаа тамжид чиний лам гэдэг. За оноо гэж байна. За ингээд дэрдийн яндаг та ийм байна гэд ламшин ингээд ярьсан. За тэгвэл намбаа тамжид чиний лам химээх тэргүүтнэр бол судрын утгыг ойдонжин гоноо буюу хэрэг утгын үүднээс хэрэг тус тийм ээ. Одоо хэрэг тусынх нь үүднээс номнох ямар мэт юм бэ химээвэс гэж. За тэгэхээр одоо ондог жингаа харъя заа. Би энэ ондог жин бэлдсэн байна. За энэ тийм ээ. За ондог жин бол ингээ эхэлж байгаа чинь жагаргадо ави сама алангара нама брачна парамита убадиша шастра гэдэг ингээ тийм ээ. За ширж. Тэгээд нянта шова цолон хүншигээд энэ таглын хэсэг. За ингээд таглын хэсэг яваад энэ намба тамжид чиний лам гэдэг нь сая Барчин Жидэн дээр тэр химээх тэргүүт. За намба тамжид чиний лам Домбис дела шад намба тамжид чиний лам гэдэг нь юу вэ? Намба тамжид чимба буюу намчин хэлж байгаа. Намчин гэж хэлж байгаа тийм ээ. Ондог жингийн одоо нэгдүгээр бүлгийн бол хамгийн эхлээд намба тамжид чиний лам буюу намчин гэж хэлж байгаа. Намчин гэдэг маань бурхны хутгийг хэлдэг. Бурхны хутаг. Бурхны бэлэг оюуныг бол намчин гэж хэлдэг. Хамгийн айлдаг. Хамгийн болгоогч гэсэн үг шүү дээ. Намба тамжид чиний лам намчин үзүү. Тэгэхээр хамгийн ихэнд намчин үзүүлж байгаа чинь яагаад ингэж хэлж байгаа? Та нар санаж байгаа бол Барчин Жидэн манай Банчин Игчааны Барчин Жидэн юу гэж хэлж байгаа вэ? Тахилын шүлгэн гүсүм гэж хэлж байгаа шүү. Гүсүм жинхор янзэг цанбэ чашаа жи янда тэрлэн очи дүлжээл одоо мэдэг хаажд ба гэж хэлж байгаа. Гүсүм гэдэг чинь бурхны гурван лагшин үзүү. Тэгэхээр ондог жин маань намба тамжид чиний лам буюу намчингаар хэл. Тэгэхээр энэ бол хамгийн ихэнд үзүүлдэг нь ямар учиртай гэхээр бидэнд ийм болохын тулд яваам шүү гэдгийг сануулж.
Энэ нь одоо энэ номыг үзэж судлаад энэ дээр очих юм шүү гэдэг эцсийн одоо зорилгыг маань үзүүлж байгаа. Тэгэхээр бид нар энэ зорилго, энэ намчин олох ийм ном үзэж байгаа юм байна гэдгийг мэдээд одоо илүү одоо дур орох, тийм ээ? Илүү одоо судлах, хүсэл төрөх. Тэгээд одоо цаашаага сүжиг төрөх энэ дээр юм. Тэгээд сүжиг төрөх. Гэх мэтлэн олон ач холбогдол. Тийм учраас Намба Тамжи Чиний лам гэж. Домбо дэла шадваган Чанжи нова маянд чөж жуийн дагнижис гэж. За ийм 10 зүйл байна. 10 зүйлийн дагнижис. 10 зүйлээр бол доодон дамба лаашигна гэж. Судрын утгыг бол ингээд тавиад тэгээд одоо ухаан төгөлдөр улсууд бол амар хялбар ойлгуулахын тулд амар хялбараар онж таньж мэдүүлэхийн тулд бол ондогжинг бол хөөрөвсөн ийм хэрэг учир байгаамаа гэж. Ингэсэн үг. Ондогжингийн эхний одоо энэ хэсэг бол. За Намба Тамжи Чиний лам Домбо дэла шадууган Шэнжэн нөө маянд чөжжүе дагнижис чөжжүү буюу ийм 10 зүйлээр додон дамбаалаш. Судрын утга гэж. Энэ ямар судрыг хэлж байгаа юм бэ? Энэ ширчин дог хэлж байгаа. Ширчин доо буюу юм жайбрын дүйсэн. Тийм ээ? Юмжийн 10 одоо за 11, 12, 13 янз янзаар болсон байдаг тийм ээ. Одоо нөгөө тасын бар, дэгээ бар, жоны бар юм үлээ ингээд барууд ингээ олон янз байгаа тийм. Яаж бодолсноос хамаараа за ерөнхийдөө нэг 12 гурван бот байдаг. Юм жайва тийм ээ? Юм жайва буюу юм дэлгэрэнгүү нь бол 10. За тэгээ юм бэрэн тийм ээ? Нийтийг 20 мянга. Тэгээд жадамб. За тэгэхээр энэ ширчин дооны утгыг бол ийм 10 зүйлээр бол хэлж өгүүлж байгаа. Энийг бол одоо оюун ухаан төгөлдөр хүмүүст бол одоо яах амар хялбараар онж таньж мэдүүлэхийн тулд энэ ондогжинг зохиосны хэрэг юм аа. Ямар хэрэг тийм ээ? Элэг дүүний догвааш Жава зомбийн говаин гэж. Жава зомбийн говаин. Говаа нь энэ юм аа. За тэгэхээр за энэ тэгээд энэ хүртлэх хэсэг бол юуг үзүүлж байгаа юм бэ гэхээр ондогжингийн нийт одоо энэ 8 бүлэгтэй номынхон товч утгыг үзүүлж байгаа. Дүйд ордон гэж хэлдэг тийм. Энэ шаштрын бол товч утгыг үзүүлж байгаа. Яг нэгдүгээр бүлэг нь бол бас энэ биш эхлээгүй байгаа шүү дээ. Яг нэгдүгээр бүлэг бол эхлээгүй энэ одоо ингээд эхлээд тахилын шүлэг явсан тийм ээ. Энто шуваа цолон хүн шигээд энэ дөрвөн шадар бол тахилын шүлэг болоод энэ одоо цахиах номыг зохиох зомбор дамжаагийн шүү гээ явж байгаа. Одоо энэ Намба Тамжи Чиний лам гэдгээр бол ингээд Жава зомбийн говаа ингээд говаа үз. Тэгээд энэ одоо ерөнхий товч утгыг үз. Тэгээд шэрэв паралж баны говоож Намгүн Чиний лам шин Дэнэ Тамжи баны Намгүн онцгой дуугатай зэмүр энэ говоо үзүүлж байгаа. Говоо. Энэ шэрэв паралж баны гэдгээс энэ за энэ ондогжингийн юу үзүүлж байгаа юм шүү дээ тийм ээ. Ерөнхийдөө бол товч утгыг бас үзүүлж байгаа ийм хэсэг шүү. За тэгэхээр бол яг нэгдүгээр бүлэг маань бол яг сэдв нь бол ихтэйг. За тэгэхээр Намба Тамжи Чиний лам тэргүүтэй те брайв намчин товлохын тухайд үзүүлж байгаа юм аа. Домбис дела шатваган Шанжи нова маянд чөжжүийн дагнижис додон дамбалаа шигнэ. Додон дам дэлэг дүүний дав Жава зомбийн говаа нь юу хэрэг нь энэ юм аа. За одоо барчин жидэн луг байна. Тийм ээ барчин жид. За оноо гэж. За Намба Тамжи Чиний лам хэмээх тэргүүтнээр додон годинжин гоноо гэдэг нь судрын утга тийм ээ ширчин доо юм жай бэрэн дүйсэмжийн утгыг годинжин гоноо гэдэг нь хэрэг тусын үүднээс хэрэг тус гэдэг нь бол сая энэ говаа гэдгийг сая гарсан шүү дээ тийм Жава зомбийн говаин гэх говаа нь бол ийм юм аа гэдэг гарсан тийм ээ. За тэгэхээр бол энэ хэмээх тэргүүтнээс судрын утгыг бол ингээд яах нь хэрэг судрын утгыг
годинжин гоноо буюу хэрэг тусын үүднээс номнох ёс нь ямар мэт юм бэ гэвэл яаж яг үзүүлсэн юм бэ гэвэл чадсул ёдтэй гэж. Номнох ёс нь бол ийм байна гэж. Тийм ээ. Жирна гэж. Жирна шүн ди гэж. Энэ бол энэ шүн болов гэдэг нь шүн ди энэ шүн гэдэг нь ямар шүн хэлээд байгаа гэхээр энэ годинжин шүн гэж байгаа юм. Энэ годинжин шүн. Тийм ээ. Намба тамжи чиний лам домбодела шадвагаан шанжи номбо маянде чөжүжүе дагнижигээд саягасан жаваа зомбын говаа ин хүртэл энэ шүн годинжин гоноо үзүүлсэн энэ шүнгээр тийм ээ. Шүн энэ бол мобис тийм ээ. Мобис энэ шүнд бол ингээд сүжиг бишрэл ингээд төрөө сүжиглснээр ондог жингийн дүлжаа, женжийн дүлжаа бээр тийм ээ. Ондог жингийн тэр шав болвол данжоо ди замбаалаа тийм ээ. Энэ ондогжин гэдэг энэ шаштрыг зохиож тойрогсонд бол хэрэг байгаа мүү үгүй мүү гэж. Говаа ёдон мэд тийм ээ. Хэрэг байсан юм уу үгүй мүү химээхийн дом мижүржийн тэцэм салдэ гэж. Дом мижүржийн тэцэм. Дом мижүр тэцэм гэдэг бол эргэлзээ тэнэгэлзээ гэж байгаа тийм ээ. Эргэлзээг. Дом мижүржийн тэцэм гэдэг нь ямар тэцмийг хэлж байгаа гэхээр илүү буруу тал руугаа хэлбийсэн эргэлзээг дом мижүржийн тэцэм гэж байгаа тийм ээ. Дом буруу тал руугаа хэлбий. Одоо жишээ нь энэ одоо муу юм болов уу биш юм болов уу? Уг зүйл нь мөн байсаар байтал муу юм уу биш юм уу гэж эргэлзэх байж болно шүү дээ. Үнэн утгандаа. Бараг л биш юм болоо да гэж бодож байгаа чинь нөгөө буруу тал руугаа хэлбийчлээ. Уул нь мөн байтал бараг л биш юм шиг байна да гэсэн. Гэхдээ эцэслэн болоод биш гэж мэдээгүй. Буруу тал руугаа хэлбийгээд хазааж байгаа тийм ээ. 50%-аас илүү буруу тал руугаа явчихж байгааг бол дом мижүржийн тэцэм. Дом мижүржийн тэцэм. За тэгэхээр ондог жингийн шав болвол энэ шаштрыг зохиосонд бол хэрэг одоо тус байсан юм уу үгүй юм болов. Тэ бараг л байхгүй юм биш үү гэдэг ийм дом мижүржийн тэцмийг бол арилгаад халчир ёд нимбийн донжуржийн тэцэмжээдтэй гэж. За халчир ёд нимбийн гэдэг нь бол за юу одоо дийлэнх хувь нь бол дийлэнхтэй баг ондогжинг зохиох нь бол хэрэгтэй байсан юм болов уу гэдэг тийм хэрэгтэй байсан юм болов уу гэдэг энэ донжуржийн тэцэм. Донжуржийн тэцэм гэдэг нь бол зөв тал руугаа хэлбийсэн тэцмийг зөв тал руугаа давмгайлсан илүү одоо зөв тал руугаа илүү их одоо давмгайлсан ийм одоо эргэлзээ үүсгээд тэр бол яг үхээр данжоолоо жүгүржүүлээ. Ондогжин одоо бүр энэ шаштралуугаа бол орох болох юм аа гэж. Орно гэдэг нь бол данжоод орно гэдэг нь бол түн суралцахыг хэлж байна. Тийм ээ. Сонсох, санах, таслахын үүднээс бол орох болно гэж. Тийм ээ. Хойсомжис зүгва. Данжоола одоо хойсом, гомсом тийм ээ. Сонсох, санах, таслахын үүднээс бол энэ шаштрт орох болж байгаа. Зүгүржүүлээ. Жеврэгдв. Данжойжи шинэн намсум гарун рээрэ хоноо жожир мижид дор гэж тийм. За ялангуяа ондогжингийн шинэн намсум тийм. За суур ерөндөг байдал гэсэн үг та. Одоо бид нар өмнөх сэдвүүдээр хэлсэн шинэн намсум гэж ярьлаа шүү дээ тийм. Ши, нямбу, намба гэдэг энэ гурав аль нэгийг нижгээд нь зөвхөн одоо ши хоноо эсвэл намба, нямбу хоноо, намба хоноог бол одоо өгүүлэх түн болголгүйгээр ондогжингоо хэлж штэ. Хүн шийг үзүүлээгүй. Хүн нямбуу үзүүлээгүй. Хүн намбааг үзүүлээгүй. Үзүүлээгүй. Уруулангийн өгүүлэгдэхүүнээ болгож үзүүлж байгаа. Тийм ээ. Ондогжин бол ши, ням, намба, сүм уруулангийн сумга жожир жеднэ. Уруулангийн одоо өгүүлэгдэхүүнээ болгоод үзүүлэх гол утгаан болгоод тийм ээ. Утгаан болгоод юмжийн доодон дэвэр жүрдээ. За уруулангийн ингээд одоо өгүүлэгдэхүүнээ болгож ингээд үзүүлж өгүүлэгдэхүүнээ болгох юм болвол юмжийн доо тийм ээ юм жай бэрэн дүүсэмжийн одоо тэр судартай болвол
давхцах ийм гим гарнаа гэж. Давхцах гим гарнаа тий. Хүн багшийн айлцсан юм сударч гисэн шинийн намбаа сум гурвуулангийн үзүүлсэн. Ондогжинг ч гэсэн шинийн намсун гурвуулангийн үзүүлж байгаа. Тэгэхээр юмжийн доотой ямар ч шалтгаангүй ингээд нэг давхцах тий жожоо буюу үзүүлэх гээд байгаа зүйл нь давхцаж явах ийм гим гарах юм аа. Яагаад үг гэхээр өгүүлэгдэхүүн нэг юм чинь. Жожоо жигвичэр нямбаадан гэж. Өгүүлэгдэхүүн нэг учраас хэмээх хийгээд данжола жожоодан говоо нёнго бэрлваде гойшиг цоши чөши мэддам нямбын логдог салдэ гэж. Тэгэхээр юмжийн донтой нэг өгүүлэгдэхүүнтэй. За мөн одоо энэ ондогжингийн одоо шаштарт бол жожоо энэ бол өгүүлэгдэхүүнтэй одоо гол үзүүлж байгаа зүйлийг утгыг хэл. Говоо гэдэг хэрэг, нёнго гэдэг нь бол бүр одоо цаад одоо хэрэг тийм ээ. Ерөнхий одоо ямар хэрэгтэй. Бүр эцсийн одоо үр дүн нь ямар байх юм. Энийг бол нёнго гэж хэлээд байгаа. Бүр тэр хэрэг утгын шимэн тийм ээ. Нёнго гэдэг нь бол цаад хэрэг. Цэс чамдын одоо хэрэг нь юу юм? Хэрэг тийм ээ. За нэгдүгээрт бол энэ шаштарт бол өгүүлэгдэхүүн. Хоёрдугаарт хэрэг гэсэн нь юу юм? Хоёрдугаарт нь бол эцс чамдын хэрэг нь юу юм? Гуравдугаарт нь энд эдгээр бүгд нь хоорондоо холбоо барилдалгаа тийм ээ барилдалгаа гэсэн энэ дөрвөн зүйлийг бол нийлүүлээд говоо тэргүүтээ дөрөв гэж хэлж байна. Хэрэг тэргүүтээ энэ дөрвөн зүйл айхгүй юм биш үү гэсэн энэ гурван бодлыг арилгаад чөши ойсунгийн гоноо гэдэг нь таны энэ дээр үүсэн нэгдүгээрт нь жожа, хоёрдугаарт нь говоо, гуравдугаарт нь нёнго, дөрөвдүгээрт нь бэрлва гэж. За энэ дөрвийг бол гойсог чөши гэж. Гойсог чөши. Говоо тэргүүтээ чөши гэж. Говоо тэргүүтээ чөши. Энэ угаасаа хичээлийн сэдв нь энэ шүү дээ. Гойсог чөши. Говоо тэргүүтээ дөрвөн зүйл. За тэгэхээр энэ дөрвөн зүйл нь юу гэхээр нэгдүгээрт жожо, хоёрдугаарт говоо, гуравдугаарт нёнго, дөрөвдүгээрт бол бэрлва. Бэрлва гэдэг нь бол одоо хоорондын барилдалгаа тийм ээ. Нёнго, говоо, жожо энэ гурав ч хоорондоо барилдалгатай байх хэрэгтэй шүү дээ. Холбоотой. Хоорондоо харилцан хамааралтай. Тийм ээ нэг нэгэндээ холбоотой байх. Тэгэхээр одоо юу гэдгийг энэ ондогжингийн шавнар бол ийм одоо гойшиг чөши байхгүй болов гэсэн энэ буруу үзлийг арилгаад энэ гойшиг чөшиг энэ бол таниулахын үүднээс бол судрын утгыг бол гомж байгаа. Судраг гэдэг нь бол ширчин дооны ширчин доо. Бурхан багшийн айлцсан ном бүгдийн дотроос равдам пүлдү жунваны гэж байгаа шүү дээ. Шид одоо гайхамшигтай нь бол ширчинжийн доо юм лаа гэж байна шүү дээ. Ширчинжийн доо юм. Тэр ширчинжийн доо равдам пүлдү жунвын ширчинжийн дооны утгыг бол ингэж үзэж байгаа. Энэ гойшиг чөшигийн чөшин ойсун юм. Говоо жожо говоо нёнго бэрлва гэсэн ийм дөрвөн зүйлийн үзүүлж байгаа. Тэгэхээр хүн нарийн одоо ондогжинг бол үнэхээр нарийн задлан шинжилж судалж байгаагийн илрэл шүү дээ тийм энэ бүгдийг тийм ээ яаж энэ судрыг ондогжин тайлбарлаад гэхээр бол ширчин дооны утгыг бол ийм маягаар тийм учраас тэр намба тамжи чиний лам домбоодла шатоогон шанжин юмба маянда чөжиж үе дагнэж лодон домбола шигнэ лодон домбоо тамжиж дэлэг дүүний догваши жава зомби говаа гэдэг ба шүү дээ. Говаа ингэ. За ингэж бол тэрийн утгыг бол ногоомаа гэж. За тэр мэд гон омбор догва жад. Тэр мэд тэр энэ додон гэдэг нь судрын утга гэдэг нь бол судрын өгүүлэгдэхүүнийг хэлж байгаа шүү дээ. Судрын жожа. Додон гэдэг нь судрын жожаг гэж байгаа шүү дээ. За дэдэр дон омбор дугаа жад анжижи жожа маа гэж. За дон омбор дугаа жад гэдэг нь илт одоо онохын
Илт онох одоо 8 зүйлийг бол 8 зүйл тийм ээ. Илт онохын 8 зүйл гэж байна. Гон омбор дугааж ондог ондог жад гэсэн. Ондог жад. 8 зам мөр гэж ойлгох уу? За танин мэдэх ёстой 8 зүйл гэж ойлгох тийм ээ. Омбор дугааж жад, гон омбор дугааж жад. За энэ бол энэ ондогжин гэдэг энэ шаштрын бол өгүүлбэртгүн. За тэгэхээр ондогжин маань өөрөө 8 бүлэгтэй шүү дээ. 8 бүлэг. 8 бүлэг нь бол нэгжгээд энэ он омбор дугаа жад гэдгийг мэг 8 зүйл. Ондогжин маань яах нь 8 бүлэгтэй ийм шаштрын. Тэр 8 бүлэг нь бол юу үзүүлж байгаа вэ? Энэ омбор дугаа жад гэдгийг л. Тэгэхээр нөгөө тэгэл яах нь нэлээ Янтоо шиваа цолон мөшийн нижийн нэршид эзэд гаяндан гэдэг гсэн тийм ээ. Мөн жишээ ламшийн намчин сүм. За эсвэл саяны одоо тэр ондогжингийн энэ дээр гарсан намба тамжид чиний лам гэд намчин эхлээд үзүүлж байгаа шүү дээ. Намчингаар эхэлж байгаа. Тэгэхээр ондогжингийн 1-р бүлэг бол намчин гэж тийм. Намба тамжид чимба нэвчи гавдэ дамбао гэдэг тийм. Намчингийн 1-р одоо гав. Тэгээ 1-р бүлэг нэртэй. Тэгээ 2-р нь болохоор ламшиваны чин гавдэ невао тийм ээ. 3-р нь болохоор шишийг үзүүлсэн Шиваны чин гавдэ сүмбао. Тэгээд намзуг журва, жимуу журва, гажигмын журва, таржийн журва гэд 4 зүйл. Журва ши. Эхний ламши жишээлбэл шиши ламши намчин 3-ыг бол чин сүм гэж нэр. Чин сүм. Тэр 4 5 6 7-г болохоор энэ 4 зүйл дундлын одоо энэ 4 зүйлийг бол журваши гэж нэр. Журваши. Чин сүм, журваши. Тэгээ хамгийн сүүлийн 8 дахь нь бол брайв чойгу буюу үр дүн болсон үр дагавар одоо тийм ээ. Энэ лам энэ юмыг бясалгаад одоо ингээд очих үр дүн нь бол брайв чойгу буюу одоо бурхны агшин. Нэгсэндээ бурхны хут. За ийм одоо юугаар 8 зүйл нь бол ийм 8 зүйлийг бол гон омбор дугаа жад гэж. Нэг нэгээр нь ондогжин бол нэг бүлгээрээ ингэж үзүүлж байгаа байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ омбор дугаа жад бол ондогжингийн жожоо юм аа. Ондогжингийн гол одоо шаштрынх нь бол жожоо өгүүлбэр. Данжола дэнэ гэх энэ ондогжингийн шаштрт бол үндэслээд тулгуурлаад худрын утгыг тийм ээ. Тэр ширчин дооны утгыг бол амар хялбар бол онж таньж мэдэх юм хэрэг байна. Хэрэг нь бол энэ юм. Говаа гэдэг. Жожоо гэдэг нь бол гон омбор дагва жад бол ондогжин. Тэгэхээр энэ 4 зүйлээ тодорхойлж шít. Жожоо, говаа, нёнго, бэрлва гэсэн гойшиг чоши байгаа тийм ээ. Гойшиг чошин юу юм бэ гэхээр жожоо нь юу юм бэ гэхээр омбор дагва жад юм. Говаа нь юу юм гэхээр данжола дэнэ шаштртаа одоо тулгуурлаад худрын утгыг бол амар хялбараар таньж мэдэх ийм хэрэг байна. Говаа нь бол энэ юм. Хэрэг нь. За дэла дэнэ гэдэг тийм ээ. Тэгж одоо судрын ондогжинд суралцаад худрын утгыг амар хялбар таньж мэдэх бол ийм хэрэг байна. Энэ хэрэгэн дээрээ бол тулгуурлаад эцэс чандтаа бол намчин олох нь бол ёнгой юм аа гэж. Намчин буюу бурхны хутгийг олох нь бол эцэс чандын бол хэрэг нь бол энэ юм аа. Эцэс чанд. Тэгэхээр ёнгой гэдэг нь. За одоо юу үлдсэн? Энэ хоорондын барилдалгаа. Хоорондын барилдалгаа нь яаж байгаа юм бэ гэхээр нёнго буюу энэ эцэстээ бол бурхны хутгийг олно гэх тийм. Энэ нёнго говьонд харгалзнаа гэж. Нёнго бол энэ говьо тийм ээ. Бурхны хутгийг олох гэдэг маань бол энэ эрчин дооны утгыг таньж мэдэх гэдэг энэндээ бол харгалзах юм аа. Говьо нёнго бол говьолоор рааглаа. Харгалзсан. Говьо буюу тийм ээ. Худрын утгыг одоо энэ дэлгдүүд говьо гэсэн. Энэ говьо маань жожоонда өгүүлэгдэхүүн
Энэ үзүүлж байгаа ондог жингийн өгүүлэх түүнээс бол харгалзах юм аа. Харгалзах юм. Өгүүлэх түүн өөрөө энэ ондогжин гэсэн энэ шашнартаа харгалзаж байгаа. За энэ байдал нь бол энэ хоорондын барилдлага нь юм аа. Барилдлага нь. Тэгэхээр ондогжингийн жожоо бол юу вэ? Он омбордог бачаад. Энэ омбордог бачаад тийм ээ үзүүлсэн энэ ондогжондоо тулгуурлаад ширчин дооны утгыг амар хэлбэр мэдэх нь бол говь хэрэг юм аа. Энийг таньж мэдсэн дээрээ тулгуурлаад эцэстээ бол бурхны утгыг олох нь бол эц чандын зорилго юм аа. Эц чандын энэ зорилго маань тэр судрын утгыг мэдэх говь гэдэгт бол харгалзна. Говь маань бол тэр ондогжингийнхон өгүүлэх түүндээ жожоо үзүүлж байгаа зүйл дээ. Тэр үзүүлж байгаа зүйл маань өөрөө ондогжиндоо харгалзна. Ондогжин буюу энэ шашнартаа өөрөө харгалзна. Энэ байдал одоо ингээд харилцан хамааралтай байгаа нь бол энэ бэрэлва буюу одоо барилдлага тийм ээ. Хүн барилдлага. За ингээд энэ дөрвийг бол ойсог чоши гэж яваа тэргүүтэй гэж ойсог чоши гэж. Гойдолжин агийн вандууж байна. Гойсог чоши гойдолжин гойдол агийн жожа. Данжаа зомболо говоо ёдом. Говоо ёдом мэд палчир ёд нэмбэн донжиржин тэцүн жава диин говаа. Дээладэнэ данжоло тойсогжис жугаа нёнго. Дэ нам чима амаала рааглаваны бэрлваа гэж. Гойдолжин аг буюу саяны тэр үзүүлсэн намба тамжи чиний лам домбоодила шатвааgan шанжи намбо маяндэ гэж үзүүлсэн тийм ээ. Энэ нь бол яг гойдолжин агийн вандууж байна. Гойшиг чоши нь бол гойшиг чоши гойдолжин агийн жожоо. Саяны тэр үзүүлсэн ондогжин гэх тийм ээ. Энэ намба тамжи чиний лам домбоодила шатваа энийг гойдолжин аг. Гойдолжин аг. Гойдолжин агийн хувьд бол саяны тэр нэг хэсгээ нэг хэдийн шат ном байна шүү дээ. Энэ номны бас гойшиг чоши гэж байна. Энэ доторх гойшиг чоши гэж. Тэр бол тэрний одоо юу гэдэг энэ намба тамжи чиний лам гэдэг энэ хэсгийн бас гойшиг чоши байх нь шүү дээ. Гойшиг чоши. Тэр нь юу юм гэхээр ондогжингийн гойшиг чоши байна шүү дээ. Энэ дээр үгүйсэн энэ бол тэр ондогжингийн саяны үзүүлсэн гойшиг чоши бол энэ гойдолжин агийн жожоо юм аа гэж. Тэгээ намба тамжи чиний лам гэдэг энэний өгүүлэх түн юм аа. Данжоо зомболо говоо байгаа мó байхгүй мó? Тийм. Байгаа юм шиг байна гэдэг энэ донжиржин тэцэм хөрх нь бол гойдолжин агийн говь. Энэ гойдолжин аг гэж байгаа байхгүй юу? Намба тамжи чиний лам домбоодила шат. Говь. Дээлад байна данжоло тойсгож саяны тэрийг үзээд бол тэгээд ондогжинд бол тойсгожис жугаа гэдэг нь сонсох санах бяцлах тэргүүтний үүднээс орох нь бол нёнго гол тэр энэ гойдолжин агийн эцсийн одоо зорилго нь бол ондогжинд суралцах оруулах ийм эцсийн зорилго нь. Дэ нам чима амаа амаалаар ааглаваны бэрлоо гэдэг. Нёнго говоолаар ааглаа, говаа жожоолоор ааглаа тийм ээ. Жожоо өөрөө гойдолжин агтай харгалзаж байгаа нь бол энэ гойдолжин агийн шиг жоши буюу энэ бэрлваа юм аа. За ингээд гойдолжин агийн жожоо говаа нёнго бэрлваа гэж тийм ээ. Ийм. Оноо чөж жуийн дагниж шээсүмбийн чөж жүүүүдэ ганшинаа. За ондогжин дээр гарсан те энэ намба тамжи чиний лам домбоодила шатвааgan шанжи намбо маянд чөж жуийн дагниж жис гэсэн ийм утга гарсан. Чөж жүү гэдэг энэ нэг ийм 10 зүйлийн тухай ярьсан тийм ээ. 10 зүйлээр бол энэ ширчин дооны утгыг тайлбарланаа гэдэг байгаа шүү дээ. Ширчин дооны утгыг тайлбарланаа гэдэг. Тэр 10 гэдэг байгаа чи юу юм бэ гэж. За чөжжүүийн дагнид хэмээн зарилгэлсэн тэр чөжжүү чинь юу юм бэ хэмээвэс эла шандиба үтана шадва даржин чөжжүүла шадваадан гэж.
Шандиба гэдэг нь бол энэ тэмдэглэгийн бандда ловон Шандиба гэж байсан. Тэр ловон Шандиба бол чойжжүү гэдгийг юу гэж одоо үзэж байгаа вэ гэхээр Уйтаа гэж ном байгаа тийм. Уйтаанд номлосон дагуух чойжжүүг хэлнэ гэж байна. Тэр Уйтаанд бол бас нэг 10 зүйл байгаа байх юм байна тийм ээ. 10 зүйл байгаа. Нэгэд ойлгож байгаа. Тэгэхээр ловон Шандиба бол энэ Живзүн Жамбо Гомбо Майдрын гигэний зохиосон Намба тамжи чинэлэн домбоодэлаа шинжэнэ мөн чойжжүүийн дагнид гэдгээр Додон Домбо Лашгина гэдэг энэ Ширчин дооны утгыг бол үзүүлнэ гэснээр тэр 10 зүйл чи юу юм бэ гэхээр Уйтаанд байгаа Уйтаа гэдэг номонд айлтсан тэр 10-ыг хэлнэ гэж хариулсан байна. За цэгсэл болоод сэрпрэнд бол юу гэсэн бэ? Цэгсэл болоод сэрпрэн тийм ээ. Лэгшил Сэржи Пэрэмван гэдэг номонд энэ хоёр номонд бол Парчин Жуула Шабаадан гэж Парчин Жууг 10 брамидыг бол чойжжүү гэж хэлсэн байна. Тэгээд мөн Аман Хажиг гэж байна. Аман Хажиг гэдэг нь бол Бойн Араба буюу Богд ламаас өмнө байсан Богд лам одоо Жээрэмбүчи Богд Зонхова лам одоо Намбууланд морил номонхоос өмнө байсан тэгээ цаг хугацааны үед тэрнээс өмнө байсан төвдийн одоо иргэдүүдийг бол Аман Хажиг гэж хэлдэг. За тэр одоо мэрэгдүүд бол юу гэж үздэг гэхээр Геважула задваасуг манду ёж. Геважу буюу 10 цагаан буйныг бол одоо энэ чойжжүү гэдэг нь бол энэ 10 цагаан буян юм гэж ингэж бас үздэг байсан. Одоо эртний одоо Богд ламаас өмнөх төвдийн одоо зарим мэрэгдүүд бол Геважу 10 буйныг бол одоо энэ чойжжүүийн дагнид итгэхээр бол энэ 10 зүйл. Ингээд харилцан адилгүй олон ийм юунууд гарч байна тийм ээ. Олон одоо ийм үзэл онол бол гарч байна. Ловон Шандиба бол Уйтаанд номлосон 10-ыг хэлнэ гэсэн байна. Цэгсэл болоод сэрпрэнд Парчин Жүүг хэлнэ гэсэн байна. За Бойн Араба Хажиг бол Геважүүг бол. За гих тэргүүтээ олон байгаа боловч миний өөрийн ёс болвол гэж тийм. Анги лүгний аранлаг бол юу гэж юм гэхээр Банчин Соном Давг ламын одоо ёсонд бол чойжжүүийн дагнижи гэдэг нь чойжүү бол юу юм бэ гэхээр дэлчин лай гэж. Дэлб донслоос иш татчихна. Домпрог Жава Лаасугваа энэ бол дэлб донслын үг шүү дээ. Ловон Сингээ самбуугийн зохиосон. Тэгээд Домпрог Жава Лаасугвийн гэдэг тэргүүтээ Шэрвжин Паралду Чимбийн доо гэж. Домпрог Жава гэдэг чинь мянгаар одоо 100 үстэй тийм ээ. Чинь бол бум гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ширчин бумыг бол Домпрог Жава гэж хэлсэн байна шүү дээ. Ширчин юм тийм ээ. Юм бум гэдэг шүү дээ. Бум гэдэг чинь 100 мянга үстэй. Тэгэхээр мянгаар 100 гэдэг чинь 100 мянга тийм бум. Тэгээ бум тэргүүтээ гэдэгт нь нийтий жадам тийм ээ. Юм жай бэрэндэс юм тэргүүтээ Шэрвжин Паралду Чимби бэлгийн одоо эцэс чанад хүрэх судрын утга тийм ээ. Шэрвжин Паралду Чимби энэ доён дон дамгаг Лаасугвийн гэн өвдөс тэргүүтээ Ариншин найгав жажжин Евис Чева тамжид шээ сумба даргар гэж. Ариншин тийм ээ. Хүн чанар найгав гэдэг нь ахуй үйс. Ийм 8 зүйлээр ялгаад энэ бүгд хэмээх тэргүүтээ ийм бол ийм дэлб донслын үг байгаа юм байна. Тэгэхээр тэгж одоо зарилгалсан мэт сэмжид суг чойжуула Жава индэ гэж. Бодисатын сэтгэл тэргүүтээ 10 зүйлийг бол хэлнэ гэж. Сэмжид суг чойжуула Жава индэ чойжүүвүүдээ шир сумнэ эла найгав
омбор дагва жадду чэвэчэр. Жадду чэвэчэр. За тэгэхээр ондог жингийн яг 1-р бүлэг бол одоо эхлээд бол энэ лүй дордон үзүүлээд байна шүү дээ, тий. Лүй дордон годилжин ингээд үзүүлээд намба тамжиж чинь л домбоо дэлээ шат. Ингэж явсаар байгаад яг ондогжин баан юу гэж хэлж байгаа вэ? Сэмжид бааны шандунчир яндаг зүгүй жанчив доод гэж хэлж. Ондогжингийн 1-р бүлэг бол гэж хэлж. Тэгэхээр сэмжид тэргүүтээ бодисатын сэтгэл тэргүүтээ 10 зүйл байгаамаа. Тэр 10 болвол одоо яриад байгаа юу ах нь вэ? Чөөжжүүийн дагнижи гэдэг нь чөөжүүн юм. 10 тэр нэг зүйлээр бол ширчин дооны утгыг үзүүлнэ гэсэн тэр 10 ч бол сэмжид тэргүүтээ 10. Тэгэхээр үнэхээр одоо маха бандита банчин соном дагвал шүү дээ. Маха бандита. Довн Шанди бата санал нийлсэнгүй. Та санал нийлсэнгүй тийм ээ. Цэгсэл болоод сэрпрэнтэй бас санал нийлсэнгүй. Цэгсэл болоод сэрпрэнд бол арчин жүү бол тавьсан байна гэж. Ууз. Бадрангуй ууз. Хажиг бол бас 10 цагаан буян гэж. Миний одоо өөрийн ёс бол дэлгэв донслын дагуу домброг жаваалаас уг шэрүүжийн паралдуу чимбийн доён амгаг лаасугийн араншин найгав жажжин евис чава тамжиж шээсүмбадар за ингээд энэ амгаг лаасугийн араншин найгав гэдэг ийм бас зүйлүүд байгаа. За энэ хэмээн зарлигласан мэт бол гол нь юу үзүүлж байгаа гэхээр сэмжид тэргүүтээ 10-ыг хэлнэ гэж. Чөөжвүүдэ шир сүнэ тийм ээ. Энэ 10 зүйлийг гэдэг сэмжид тэргүүтээ энэ 10 зүйлийг бол шир сүннэ гэдэг нь бол энийг бол үндэс суурь болгоод тэгээд бол одоо найгав гэдэг нь ахуй үеистэй энэ үед одоохондоо гэх шиг маягтай энэ үед бол омбор догва жадду чэвэж омбор догва ийм 8-д бол ялгаж байгаа юм. Ялгаа гаргаж хувааж байгаа юм гэсэн. Хувааж байгаа гэсэн. Ийм. За энэ бол ингээд энэ хүртэл бол энэ гойшиг чоши гэдэг зэдэв бол арчин жидэнд бол энэ хүрээ. За гав дээр шаржун данжижин тааж унсаж чаднаа сүндэ гэдэг нь бол одоо энэ үед бол дашрамд тийм ээ ингээд далимд нь гэх юм уу дашрамд нь гэх юм уу данжоо буюу зарлиг шаштар гэдгийг бол баг зэрэг одоо ингээд ялгаж одоо шинжилж үзүүлье. Судалж шинжилж ярилцъя гэж. За энэ бол дашрамд одоо энэ эндээс одоо ингээд улбаалаад энэ үед бол ингээд далимд нь гэж юу юм данжоо гэж юу юм бэ гэдгийг ярья гэсэн ийм сэдв эхэлж байгаа. Энэ бол данжоо гэдэг одоо банчин их чааны маш алдартай бусад их чаанаас бас онцлогтой байдаг ийм сэдв эхэлж байгаа. Энэ ширчин данжоо гэдэг бурхны зарлиг гэдэг нь бол бурхны сургаал. Данжоо гэдэг нь шаштар буюу шастра гэсэн санскрит үг шүү дээ. Шаштар гэдэг монгол хэлний монголчууд одоо хэрэглээ заншчин. Шаштар гэдэг үг нь бол санскрит хэлний шастра гэсэн үг. Шастра. Данжоо. Шастра гэсэн үг. Шастра гэдэг нь бол яг орчуулах юм бол үгээр нь төвд хэл рүү орчуулах юм бол данжоо гэсэн үг биш шүү дээ. Чөө жог тийм засах тэтгэх гэсэн ийм. За энэ бол ингээд өөр шин сэдв эхэлж байгаа. За тэгэхээр одоо бид нар саяны дээр яриад өнгөрсөн гойшиг чошига бол юун дээр чин таажид дээрээ үргэлжлүүлээд яа. За намба тамжид чиний лам хэмээх тэргүүдтэй энэ үед бол данжоо ондогжин чөөж чөжин жожа ёдтэй дон омбор догва жадбуудэ чөжин жожа юм бэ ч гэж. Шууд ингээд дагжир годлоод үзүүлж байна тийм ээ. Магадгүй борчин таажид бол одоо эцлэн шинжилж байгаа үг шүү дээ. Жидун гэдэг бол ерөнхий утгыг үзүүлж байгаа. Таажид гэдэг бол эцлэн шинжлэх гэсэн үг шүү дээ тийм ээ. Мөн бол мөн биш бол биш. Ерөөсөө шууд одоо тавих эцлэн одоо шинжилж байгаа юм. За тэгэхээр бол намба тамжиж чиний лам шишгэж авсуу бол за намба тамжиж чиний лам гэдгээ одоо мэдсэн тийм ээ. Дамжаа ондогжингийн одоо гав дамбуугийн ихэнд байгаа намба тамжиж чиний лам бодолошод байгаа ингээд саяны түрүүн үзүүлсэн. За хэмээх тэргүүтний үед бол за юу гэж дагжир годолж байна гэхээр данжин ондогж
Одоо уул нь энэ дээр бол ингээд энээс өмнөхдөр бол ингээд шээс өгжин гавсуу журваад нь тааж адваа уу дамбууны данжаа ондогч ингээ явах хэрэгтэй шүү дээ тийм ээ. Одоо бол тийхгүй байгааз шууд тэр бол одоо ингээд жишээл мэдэх хэрэгтэй шүү дээ. Одоо журваа готлно тэгээ таажд байгаа. Тийг бол шууд өөрснөө ойлгох тийм ээ. За намба тамжиж шинэлэм шээс өгжин гавсуу бол одоо дагжир готлох нь бол юу гэхээр данжаа ондогч чөжин жожоо ядтэй гэж. Жожоо. Жожоо нь юу юм гэхээр дон омбордог бод жад тийм ээ. Их тонхын 8 чимэг буюу дом омбордог ба жад бол энэ ондогжингийн жожоо юм бэ ч жожоо юм аа. Говоо нь юу юм бэ гэх. Говоо байгаамаа гэж. Говоо ядтэй данжаа чойжин хിവэрэ шүү дээ тий. Данжаа ондог чойжин говоо ядтэй чодлоо дэнэ юмжин додон дэлгдүү догоо чожин говоо юм бэ ч. А тэгэхээр чодлоо дэнэ гэдэг нь данжаа ондогжинла дэнэ. Данжаа ондогжин булгуурлаад юмжин бол утгыг тий юм удрын утгыг амар хэлбэр ойлгох нь бол энэ ондогжингийн бол хэрэгэн юм аа гэж. За нинго эц чандын одоо тэр хэрэгэн юу юм бэ гэхээр чожин чид үжэвийн дүлжаа бай гэж. Ондог чод гэдэг нь бол данжаа ондогжин тийм ээ. Чойжин хിവэрэ шүү дээ энэ. Данжаа ондогжин чойжин гэсэн шүү дээ тийм ээ. Данжаа ондогжин ч. Тэгэхээр данжаа ондогжингийн чид үжэвийн дүлжаа. Чид үжэвийн дүлжаа гэдэг нь бол тухайлан одоо зориулж одоо айлцсан тэр шавнар тийм ээ. Тэр шавнар байр юмжийн доодон нямсуу ламбаала дэнэ гэж тийм ээ. Юм судрын утгыг анхааран авахуд бол шүтээд тийм ээ. Эцэстээ амчин товоо бол дээдээ юм бичэр гэдэг нь амчин товлох нь бол энэ ондогжингийн нёнгоо юм аа. Нёнгоо дээ юм. Энэ бол нёнгоо юм гэж. Нёнгоо юм. Син одоо зорилго хэрэг нь бол амчин товлох. Тэгэхээр бол ондогжингийн чид үжэвийн дүлжаанаар бол юмжийн доог бол яаж мэдхин гэхээр ондогжинд бол харгалзаж ондогжингоо судалж сонсох санах бяцлагын үүднээс судалснаар бол ондогжиндоо судалснаар бол юмын утгыг бол юм. Юмын утгыг мэдснээр бол тий бурхны утга. Аа. За бэрэлва буюу барилдлага нь бол юу юм бэ? Чожин нёнгоо говола бэрэлва. Энэ нёнгоо гэдэг нь бол говаа тийм ээ. Цин одоо тэр хэрэг нь бол энэ хэрэг гэдэгтэй бол холбогдож барилдлагатай. Говоо жожола бэрэл жожо данжоо ранитла бэрэлва дээ. Миний бэрэлва юм аа. Данжоо ондогжингийн бэрэлва дээ. Ээч. За хажиг юу гэсэн? Нэгдүгээр хажиг. Женжи нёнгоо ондогжингийн нёнгоо ина тий жингийн нёнгоо ина женжи чидүжэвийн дүлжаан ховжаа тартуг юм ёгоо дээ гэж. За нёнгоо ина ондогжингийн чидүжэвийн дүлжаан товжаа тартуг байх бол албагүй. Товжаа тартуг гэдэг чинь одоо эцсийн одоо тэр олох зүйл нь эцэс чандын тэр олох зүйл нь бол ондогжингийн одоо чидүжэвийн дүлжаагийн эцсийн олох зүйл нь бол бурхны утга шүү дээ тийм ээ. Тэр бол тийм байх албагүй гинэ. Ажиг хэлж байгаа шүү. Мягоодэ Женжи чидүжэвийн дүлжаа жен гэдэг нь ондогжингоо хэлж байгаа шүү дээ. Женжи ондогжингийн чидүжэвийн дүлжаа бай. Дэла тойсом жаваалаа дэнэ гэдэг нь сонсох санахыг бол үйлцэн дээрээ тулгуурлаад намчин това ди нёнгоо юм ба гааш дүлжаа дийн товжаа тартуг маян бич гэдэг. Намчин товлох нь бол нёнгоо юм аа. Тэгээ бол ондогжингийн тэр дүлжаагийн товжаа тартуг бол биш ээ гинэ. За энэ юу гэж бодож хэлж байгаа юм гэхээр дамбуу дэр таал гэдэг нь за тойсомлаа дэнэ намчин товоодын нёнгоо юм бартаа гэн. Дээла дэнэ намчин товаам тов симба дэ имбичэрна мачаа. За дээла гэдэг нь ондогжингийн чидүүж яваад дүлжаа ондогжинлаа одоо тойсом жаваалаа дэнэ намчин товаа ам буюу намчин олох юм уу олцсон гэсэн. Тов симба гэдэг нь өнгөрсөн цаг. Тэ? Дээдэ имбичэрна мачаа. Мачаа. Дээла дэн дээс гэдэг нь дээс гэдэг нь ондогжингийн чид. За энэ бүгдийг ойлгож байгаа юм. Би бүр одоо та нарыг дэндүү талхаагаад муршаад байна уу? Дээс гэдэг нь ондогжингийн чидүүжэвийн дүлжаа. Дээла дэнэ гэдэг нь ондогжингийн жожоло тойсон жаваала дэнэ
남친 더와 둘째인 뒤수 엿. 둘째인 뒤수. 남친 товлох тэр ондогжинд суралцаад 남친 товлох чинь болвол энэ шавнырын энэ цагт ч одоо цагт нь ч байгаамаа. 둘째인 뒤수 엿. Дэ товаам товсямба дээдийн 뒤수 мэвич. дээдийн 뒤수 мэвич. Тэр 뒤수 гэдэг гаргаад байна шүү дээ, тийм ээ. За хоноорой дээс дэ товаа дэ дийн 뒤수 엿도 шина она 둘째 дэ ран 뒤수 남친 товортол дэ 뒤수 байна. Дэ 남친 товортол дэ 뒤수 байна. Дэ санжаа товор тал. Энэ ажгийн яриа бол одоо юу гэх юм бэ? Бидний ингээд ондогжин суралцаад судлаад ингээд бид хэд ингээд цахимаар ярьж байгаа энэ үед ч гэсэн хүн болж байгаа хүн байж л байгаа шүү дээ. Тоо томшгүй байгаа шүү дээ. Тийм биз? Хүн болж байгаа хүн юу ах вэ? Хүн болоод тэнгэр зөндөөл байгаа шүү дээ. Тийм биз? Амьд амтан байдаг газар чинь хүн манаа гариг биш шүү дээ, тийм ээ. Огторгүй хязгааргүй шүү дээ, тийм ээ. Танаа багтдоо агуу том савч, тийм ээ. Тэгээ тэрний дайтал амхаад нэмбийн сэмжаан байгаа биз дээ. Тийм ээ. Тэгээ тэн дотор чинь хүн болж байгаа зөндөөл байгаа шүү дээ. Тэр юу гэж юм те дээлээд байна намчин товоо үлжээ дүйсүү ёд. Дээдээ товоо он товсон ба дээдийн дүйсүү мэвичэр ойлгож байна. Оноор дээдийн товоо ийм дүйсүү ёдоо шинэ оноо дүлжээд ран дүйсүү намчин товор. Яг өөрийнхөө энэ цаг үе ран дүйсүү гэдэг дүлжээ нэгсэндөө дүлжээ байгаа энэ үедээ намчин товолж байгаа юм шиг. Намчин товортол дээд биш оноо дэ санжаа товор. 남친 더와 산자 더와 ялгаагүй нэг л яриа шүү дээ. Чаяа дүлжэн дийн жүдлаа намчин жүнна ийн жүдлаа намчин жүмийн чаварт. Сая бол ерөнхий ярьлаад шүү дээ. Одоо ондогжингийн шавн тэрийг суралцж байгаа үед ондогжинг судлаад бурхан болж байгаа зөндөө байгаа. Тэн дээр бол үгүй гэж хэлээгүй шүү дээ. Байгаа. Энэ одоо цаад санаа нь юу вэ гэхээр энэ одоо жишээ нь би хангаа бол ондогжингийн суралцаад юм дооны утгыг үзээд тэрэн дээрээсээ улбаалаа тэрийг одоо сансах санах бясалгахаар ингээд дамжаад тэгээд би хангаа бурхан болох бурхны хутгийг олох намчин товлох ухаан ярьж байгаа шүү дээ тий. Тэрнээс биш намайг ингээд одоо судалж явах үед ондогжинг судлаад бурхан болж байгаа хүн зөндөөл байгаа шүү дээ. Хүн юу ах вэ? Хүмүүн болоод тэнгэр бодгаал тийм ээ амтэн зөндөөл байгаа шүү дээ. Тийм үү? Тэгэхээр тэгж байгааг над дээр нааж яриад ах бол утга байхгүй шүү дээ. Тийм ээ? Энэ намчин тоордол. Тэгээ зарим ер нь бол нэг ийм байгаа шүү. Төв төлний онцлог бас байгаа. Төв төлний онцлог. Зарим дагсал төв төл дээр одоо ийм их сүрхий ийм маргаан мэтгэлцэн бол үүсээд байдаг. Монголоор тайлбарлахаар тэр дагсал нь гарахгүй. Ийм бас зүйлүүд бол байгаа шүү. Төв төлний онцлогоосоо болоод. Тэ? Одоо мэрдэгва догвартал гэдэг юм уу? Мэрдэгва догвартал гэдэг чинь нөгөө саатай догс шүү дээ. Мэрдэгва догс бартал гэж асуухаар тэр чинь цаг нь бол бас яг ойлгомжгүй шүү дээ. Догс бартал гэдэг догстой шүү. Зүгээр нөгөө нэг гумзан догва ремуразимбийн догва гэдэг шиг тийм догва биш. Атгагийн догва биш. Онж таньж мэдхийн догва догс бартал гэдээ асуухаар яг одоо мэрдэгва доголдсон юм уу гэж байгаа юм уу? Доголж байгаа юм уу гэж байгаа юм. Аль цаг дээр асууж байгаа юм гээд ойлгомжгүй ялгагддаггүй. Учираас тэр ингээд маргаан хэлцэн гараад байна. Монгол хэл дээр асуухаар цагийг ялгаж асуу. Мэдсэн юм уу гэдэг чинь өнгөрөн цаг. Мэдж байгаа юм уу? Юу гэж асуух юм тийм ээ? Цагийг ойлгомжгүйгээр асуух бол шүү дээ.
Тэгэхээр монголоор ингээ ярихаар дагшин гардгүй бас тийм сонин тал байдгийн шүү. За намжин товрол дээр санжаа товор тал ба шаян дүлжаа дийн жүдла. За одоо нарийнс ч хэлж байна те. Дүлжаа дийн жүдла ондог жингийн нөгөө шав түүний сэтгэлд намчин жүнна гэж байна те. Намчин одоо гарваас дийн жүдла намчин жүмийн чавар тал. Дэ намчин товна гэдэг ондог жингийн дүлжаа те. Дүлжаа бээр намчин товна дэ намчин товын чав гэж багха. Одоо арай нарийнс хэлж байгаас шаян самдангийн оншийн нэмжиг товын гансыг яна дэ товын гансыг ин говортол намчинла дэдэр говь вечэр даг. Самдангийн оншийн нэмжиг бид нар самсуг бид нар чинь урд нь туссан нэг уншсан шүү дээ тийм ээ. Одоо бид нар чинь самсуг яалаа. Самсуг тусад нь бид нар барчиг эхлэхээсээ өмнө самсуг нэг уншсан шүү дээ тийм. Тэр мэдж байгаас самдангийн оншийн нэмжиг товын гансыг яна самдан оншийн нэмжиг товын гансыг яна тэгээд товын гансыг ин говь урт. Самдангийн оншийн нэмжиг товын гансыг ин говь. Ойлгомжтой тийм говь урт. Намчинла дэдэр говь гэж даг гад байна. Самдангийн оншийн нэмжиг тов команд додвийн гансыг чөөж тэртээ дийч одоо права шиг альчива дугөө. За ингээд ширчин гэдэг бод тэ. За энэ дахиад өөрс. За энэ үрээд бол ингээд гойшиг чөший бол гойшиг чөший бол ингээд тавчин жидэн тааж бол за ингээд дараагийн хичээл дээрээс бол данж одоо нөгөө нэг банчин соном давглам сэтгэл давчдуулаад данжиг гараа данжиг энэ номлолоор сэтгэл давчдуулсан чинь хүнчин лам бол тайтгаруулсан гэдэг чог яриа шиг юм байдаг. За тэр бол үнэхээр одоо өнгөц харахад бол тийм л дээ. Өнгөц харахад бол одоо бидний уншиж байгаа ширүүний буу биш бидний уншиж байгаа майн биш. Ойлгоогүй хүнд бол тэгж санагдана. Тэгээ гүнчин лам бол тийм биш ээ. Бидний уншиж байгаа чинь майн ч мөн юу ч мөн ширүүний буу ч мөн гэсэн маягтай айлтсан гэж байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр бол банчин ламын данжиг үзээд бол ингээд бүр тавчтаад одоо баг майн уншсан майн биш ширүүний буу уншаад дадан уншаад байдаг маанч биш боллоо гэх шиг ингээд дотор нь тавчт байсан чинь гүнчин ламын айл дүрийг үзээд тайтгарлаа. Энэ бол банчин их чааны одоо тэр данжигийн нам шиг үнэхээр бодосооч ойлгоогүй л хүний юм яриа байхгүй. За их мэтлэнгээр ийм ярианы сэдв болж исэн. Тэр хүрээнд мөн одоо бусад их чаануудтай бас ингээд ойлгоогүй хүн харах юм бол одоо чал өөрөөр альцсан юм шиг одоо харагддаг. Тэгэн одоо тартай сэдв данжоо буюу зарлиг шаштрын хэсэг энэ энийгээ бол нэр одоо ингээд цаг байгаа учраас хэсэгэн яриад үздэг. Тэгээ за одоо дараагийн хичээлээс гэж өдөн. За өнөөдрийн